Дархан хотын хэмжээнд шинээр ажил хайж байгаа бол нааш анхаарлаа хандуулаарай. Танд өдрийн 100-аас 150 мянган төгрөг буюу сардаа 3-5 сая төгрөгийн цалинтай ажлуудыг яг одоо санал болгоё. Та бүхэнд Дархан хөлийн аймгийн хэмжээнд хамгийн том үйлдвэртэй болон өргөжиж байгаа захиалга тавилгын таны гэр офис 5 дахьыг бэлэглэх тохилог брэндэд ажиллах дараах ажлын байруудыг яг одоо танилцуулна. Өндөр чадвартай туршлагатай тавилгын мэргэжлийн мужаанууд мөн тавилгын үйлдвэрлэлийн туслах ажилтнууд өндөр чадвартай туршлагатай гагнуурчдыг хайж байгаа. Өндөр мэдрэмжтэй тавилгын дизайнерууд мөн хоёр төрлийн чиглэлээр ажиллах худалдааны зөвлөхүүдийг бид хайж байгаа. Тодруулж хэлэх юм бол офис дээр ажиллах худалдааны зөвлөх болон үйлдвэр дээр ажиллах бараан материалын үйлдвэрлэлийг борлуулалтыг хариуцдаг худалдааны зөвлөхүүд холбогдоорой. Мөн Дархаг тохилог брендийн хамт олонд нарийн мэргэжлийн өндөр зэрэглэлийн цахилгаанчин, сантехникийн инженерүүд, автын механикч, мөн өндөр зэрэглэлийн тавилгын дизайн хийх зориулттай гагнуурчдыг мөн хайж байгаа. Мөн онцолж хэлэхэд нийгмийн хариуцлага хэрэгжүүлэх хүрээнд тусгай хэрэгцээ дэргэдтэй мөн дараах ажлын байруудыг санал болгож байгаа шүү.